За СБН-ийн сурвалжлах баг Баянзүрх дүүргийн 12 дугаар хороо ботаникийн цэцэрлэгт ирээд байна. За тус цэцэрлэгийн баруун балан баруун хойд талын орц гарцыг хааж барилгын ажил явагдсны улмаас ажилчид бол ажилдаа одоо орж гарахад бол хүндрэл үүссэн. За энэ асуудалтай холбогдуулан бид Баян одоо ботаникийн цэцэрлэгийн ерөнхий дэндэрлэгчтөөс зарим зүйлийг тодруулж хэлсэн юм аа. Энэ өдөр мэндийг хүргэе. Тэгэхээр яг энэ цэцэрлэгийн үйл ажиллагааны талаар мануулсан дээр. Аа сайн байцгаана уу? Шинжлэх ухааны академийн ерөнхий болон сорилын биологийн хүрээлэнгийн ботаникийн цэцэрлэг. Ботаникийн цэцэрлэг маань болохоор эрдэм шинжилгээ, сургалт судалгаа, танин мэдхүү чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Яг одоо өнөөдөр энэ цэцэрлэгийн орц гарцыг хаацсан юм нөхцөл байдал үүсэж байна. Аа, ботаникийн цэцэрлэгийн талбай 32 га талбай байсан. 12 га газар ингээд барилга барихаар аваад тэгээд баруун хойтой талд байсан гарц хаасан. Анх одоо энэ барилгын ажил эхлэхдээ л энэ бидний орц гарцыг шийдэж өгнө гээл. Тэгэл одоо болт шийдэж өгөхгүй ингээд явж байна. Бид нар болохоор ерөөсөө барилгын талбай дундуур, барилга баригдаж байгаа хашаан дундуур явж гарна. Тэгэхээр цаашид магадгүй яг өөр газар шиг юм уу те хойд хаалган дээр ч юм уу зүүн хаалган дээр яг орц гарц шинээр нээх боломж болцоо юу байна? Одоо ерөөсөө ботаникийн цэцэрлэгч ингээд тойроод битүү барилга урд таатал нь дандаа хувь айлын гудамжнууд байгаа. Ингээд худалдааны төвэл март оргил гэдэг ингээд зүүн талын хаачихсан. Ерөөсөө одоо хамгийн гаргалгаа төв замтайгаа ойрхон орц гарцын шийдэх газар бол одоо яг бидний энэ зогсож байгаа энэ хэсэг газар байна. Шунхлаа колонкийн энэ төв зам маань энэ тэр харагдчихжээ тийм ээ. Төв зам энэ хоёрын хооронд ердөө ингээд нэг 10 эдх метр газар нэг нарийнхаа өргөшөө нэг 6 метртэй нэг ийм гарц л гаргачвал одоо бид нэр ингээд шууд төв замаас ингээ ороод ирэх боломжтой болчих. Тэгээ энэ асуудлыг бол шийдэж өгнө гэдээ ерөөсөө энэ 2 жил болчих. Ерөөсөө. Манай орны ховор болоод ховорцсон ургамлуудыг нутагшуулж ургуулдаг мөн гадаадын орнуудаас шинээр олон ургамлыг авч нутагшуулдаг улстай ганц гэдэг ботаникийн цэцэрлэгийн газарт барилга барайд эхэлчихсэн. Анх тус цэцэрлэг 32 га газар байсан бол өнөөдөр 24 га газар болчихвэ. За өмнө нь ботаникийн цэцэрлэгт хүрээлэнгийн 8 га газарт хоёр дахь шатлалын имлгийг байрхаруулж цэцэрлэгт ургадаг нэг ховор ургамлууд цемент дарагдаж устж үгүй болсон гэж хэлж болох юм. За өнөөдөр тус цэцэрлэгийн зүүн талаар аж ахуйн нэгжүүд үйлчлэгээ явуулж орц гарц хийх боломжгүй болжээ. Харин баруун талд имлэг сургуул байрч орц гарцыг хаагаад байгаа юм. Иймээс цэцэрлэгийн чанхаард орц гарц нэг саналыг цэцэрлэгийн ажилтнууд холбогдох газар хөргүүлсэн ч мөн л газрын маргаан өнөөдөр хүртэл шийдэгдэхгүй явсаар байна. Одоо ханд ингээд яваад очиход бол хаалга нь хүртэл болдохгүй нэг юм байна шүү дээ. Ийм байж болохгүй л дээ. Яаж одоо бид яасан тэнэг хүмүүс вэ гэж хүмүүсээр хэлүүлэхгүй яаж байх вэ гэдэг асуудал ч их байна л дээ. Бид иймэрхүү баримтыг гаргачаад байгаа. Ингээд болохгүй. Тэгээ энийг бол аль болохоор хурд хугацаанд дэшин татаж ерөнхийлөгчийн юм уу, ерөнхий сайдны юм уу, их хурлын дарга өөрийнхөө ивэлд авчи энийг хөвжүүлж бид соёлтой ард юм шүү гэдгийг дэлхийд харуулах хэрэгтэй. Баримтаар Монголын нутаг дэвсгэрт 30,000 зүйлийн ургамал ургадгаас ботаникийн цэцэрлэгт үүний 10% нь амьд хэлбэр хадгалагдаж хамгаалагддаг юм а. За Монгол орны нэг ховор 70 орчим зүйл ургамлууд ботаникийн цэцэрлэгт ургадаг. Тухайлбал Монгол, Сибирь, Алтан хундаг, Ягаан цагаан цээн, Дагуур сараан, Сибирь захилдаг зэрэг нэг ховор ургамлууд тус цэцэрлэгт ургадаг. За улстай ганц байгаа энэ цэцэрлэгийг өргөжүүлж хөгжүүлэхийн оронд гадраас навч имлэг сургуул барьж байгаа явдлыг мэрэгчлэнүүд шүмжилж байгаа. Мөн барилга барих нэрээр орц гарцыг хааж ажилчид ажиллах боломжгүй байгаа хэлсэн юм а. Тэгвэл энэ ботаник цэцэрлэг гэдгийн одоо үндсэн гол онцлог нь юу вэ? Энэ чинь амьдаар нь одоо ингэж ургамлыг ингээд цуглуулад, генетик сангийн хадгалаад тийм ээ. Ингээд судалгаа шинжилгээний ажил явуулдаг газрыг л ботаник цэцэрлэг. А тэрний шиш зүгээр ер нь одоо цэцэрлэгийн зориултаа. Жишээ нь үндэсний цэцэрлэг төрөлн эднэр бол амралт тийм ээ. Одоо тэр эрүүл ахуйн зориулттай. А ботаник цэцэрлэг бол судалгаа шинжилгээ хийн, дээр нь амралт ирвэл ахгүй, энэ олон төрлийн ачлаг төрлийн цэцэрлэг байна. 32 га байсан газраас хэдийн 10 га газрыг авч барилга бараад эхэлчихсэн. За хэрэг энэ хിവэр байвал цэцэрлэг газар алдаж устдах хаяул хүрээд байгааг мэрэгчлэнүүд хэллээ. Төрийн 3 өндөрлөг цэцэрлэгийг ивэлдэ авч устдаа ганц байгаа ботаникийн цэцэрлэгийг хөгжүүлэх хэрэгтэй байгааг мэрэгчлэнүүд хэлсэн. Барилга барих нэрээр газрыг өмчлүүлж эзэмшүүлэх бус устдаа байгаа ганц цэцэрлэгээ хамгаалж үлдэх цаг ирээд байгааг энэ мэдээллээрэ дамжуулж байна.